Орой минь дуугчдээ Улсын ус мэдээллийн хөтөлбөрийн 17 цагийн мэдээ та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Одоо мэдээний товчийг хүргэе. Манай аймагт хүүхдийн цэцэрлэг 5-ыг нэмж барих шаардлагатай байна. Манай аймагт үртэрэний нөөц 500 тонны дутагдaltaй байна. Аймгийн хөтөлбөрийн хилтэс 2 төрлийн төсөл хөтөлбөрийг зарлаж байна. Ахмад мэрэгжилтний зөвлөх үйлчилгээ төсөл хэрэгжнэ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүүг одоо та бүхэнд хүргэе. Эхний мэдээ хөргий. Сургуулийн өмнөх боловсролд 6532 хүүхэд манай аймгийн хэмжээнд хамрагдсан байдаг болвол хамрагдаагүй 884 хүүхэд байна гэсэн судалгаа тоо байдгийн байна. Эдгээр цэцэрлэгт хамрагдаагүй хүүхдүүдийн хувьд цэцэрлэгийн ачаалал хүртээмжил шалтгаалan сургуулийн өмнөх боловсролд хамрагдаж чадахгүй байгаа юм а. Цэцэрлэгийн хүчин чадал ачаалал өнөөгийн байдал ямар хүнд байгааг эцэг эхчүүд дарга удирдлагууд мэдж байгаа ч энэ талар хин ч юу ч ярихгүй хэвээ үзүүлэлт мэт орхиж байна. Улаангом сумын хэмжээнд бүх цэцэрлэгүүд 2 дахин их ачаалалтай ажиллаж байгаа. Нэг багшд 25 хүүхэд оногдох ёстой гэсэн стандарт нормын хувьд бол ярих ч хэрэггүй. Багш нар хичээл сургалтаа явуулах нөхцөл боломж хүүхдийн сурах хүмүүжих орчинд дэндүү хязгаарлагдмал байна. За манай цэцэрлэг бол энэ улаангом сумын цогцлуур цэцэрлэг. Манай цэцэрлэг 100 хүүхэд авах хүчин чадалтай. Энэ жилийн байдлаар бол 182 хүүхэд авч байгаа. Хүүхдүүд маш их ачаалал маш ихтэй ажиллаж байна. 95 дугаарын хүүхдүүд ингээд 2-аас 5 настай хүүхдийн юм судалгаа хийхэд бол 256 хүүхэд байгаа. 256 хүүхдээс бид нар 180 хүүхдийг хамруулж байгаа. Ер нь энэ улсын цэцэрлэгийн ерөнхий нэг цэцэрлэгийн орчин шаардлага бол ерөнхийдөө гайгүй болж байгаа. Нөхцөл боломж сайжирч байгаа, бас ингээд хөрөнгө оруулалтууд ирж байгаа. Хамгийн л одоо бэрхшээлтэй зүйл бол ер нь багтаамж энэ л одоо хүндрэлтэй хаалта бус юм бол ер нь ерөнхийдөө гайгүй болж байгаа. Нийл өрөөндөө бүхий үйл ажиллагаа явуулдаг. Ер нь сүлийн цэцэрлэгүүд ч ингээд иймэрхүү маягаар баригдаад байгаа. Эхний өрөөндөө бүх үйл ажиллагаа явуулаад байгаа. Энэ шинээр баригдаж байгаа цэцэрлэгүүд осны шаардлага хангасан цэцэрлэгүүд байвал зүгээр юм. Одоо ерэн сүлийн үед баригдаж байгаа цэцэрлэгүүд нэг л өрөөтэй. Эхний өрөөндөө бүх үйл ажиллагаа явуулсан. Иймэрхүү зай талбаа бас дэндүү жижиг юм цэцэрлэгүүд баригдаж байгаа. Ерэн шаардлага хангасан буулжигвал одоо энэ унтлахын өрөөтэй. Усад зай талбаа буламжинт юм цэцэрлэг баригдаж зүгээр л гэж бодож байна л та. Манайх бол нэгэнт бол нэг 25-аас 30 хүүхдэд авах хэвээр. Тэгтэл 48 хүүхдэд авч байгаа нэгэнт. Аймгийн хэмжээнд нийт сургуулийн өмнөх боловсролд хамрагдах хүүхэд 7416 байгаагаас 6532 хүүхэд нэмэлт ачааллалтаа сурч хүмүүжиж байна. Үүнээс сургуулийн өмнөх боловсролд хамрагдаагүй 884 хүүхэд байна. Үүнээс үзэхэд нэг цэцэрлэг 120 хүүхдийн хүчин чадалтай гэж үзвэл үлдсэн 884 хүүхдийг цэцэрлэгт хамруулахын тулд 5-аас 6 цэцэрлэг барих хэрэгтэй болж байгаа юм. Манайх одоо нэгдүгээр цэцэрлэг ахлах бүдэг манай анги нэг багшд 25 хүүхэд байх ёстой гэж норм байдаг. Гэтэл манайх одоо нэг ангид 40 хүүхэд байгаа. Тэгээд 40 хүүхэдтэй үйл ажиллагаагаа явуулаад танаа ингэж хүүхдээ өгмөр байна. Төдн настай хүүхэд өгмөр байна гэдэг ингээд яадаг. Тэгтэл нас яг насных нь бус бас хүүхдүүд бас ирээд гуугаад яадаг аахгүй. Тэгэхээр зэрэг бид нар өгч чад тэр нэг нь насны бус учраас бас авч болохгүй. Хүүхдийн тоон норм нь гүйцчихсэн учраас тэгээд өгч авч зарим нэг нь авч чадахгүй. Зарим нь насны хүүхдээ гэдэг нь бол аваад явж байгаа бас аваад ирсэн хүүхдийг цаашаа гэж бид нар яадаг ирэх байхгүй хүүхэд ирж яхад бид нар авчид хүмүүжүүлж үйл ажиллагаа явуулахаас хүндрэлтэй байдаг. Бид нар одоо ингээд яг үйл ажиллагаа явуулахлаар зэрэг чинь анги талбай нь маш бага тоглоом үйл ажиллагаа явуулдаг юунда бид нар хүүхдээ унтуулж байгаа. Тэгээд хүүхд хоорондын зай гэж ах чинь 1 метр зай юм уу 50 см-д ингээд нэг хүүхэд унтах нормтой гэж бодож байхад бид нар чинь ердөө зулаа зулаагаан дагаад ингээд шахаад ингээд унтуулдаг. Миний хүүхдийг авсангууд гэсэн гомдол яхас биш өөр тийм таны зөв үү багшаа таны зөв танай анги танхимын юм жижиг танай ангийн хүн нэг багшд оногдох норм тийм гэж ярьдөө тэг яадаг бол яг л
миний хүүхдээ л авсангүй гэж гомдол яхаас өөр юм байхгүй шүү дээ. Хүүхэд одон байгаа учраас цэцэрлэгийн тоог өсгөж өгөөч ээ. Цэцэрлэг нэмж барьж өгөөч ээ гэж бид нар хэлж байгаа хүсэл тавьж байгаа. Аймгийн хэмжээнд олон бүтээн байгуулалтын ажил хийгдэж, барилга байгууламж шинээр сүндэрсээр байгаа үлээ. Гэтэл бидний ирээдүйн хооч уу болсон хүүхдүүдэд зориулсан ямар бүтээн байгуулалт хийгдсэн бэ? Төрийн байгууллагууд нэг биш хоёр ч офис албан газар та болж байна. Жишээ дуртахад аймгийн шүүхийн шийдвэр гүйцэтгэх газар гэхэд ойрын хугацаанд хоёр ч байртай болчихлоо. Дээд удирдлага дарга нь гүйдэл сайтаа болоод бариулсан нь үнэхээр манай аймагт ийм том шорон гих офистай байх шаардлага үүссэн үү? Хотынхоо төвд болохоор шорон барьж болоод газар олдоод барилга нь сүндрэлээд байдаг. Наад захын гихтэл энэ барилгын тоог цахилгаан дулаан бүгд л улсын хөрөнгөөс гарч байгаа. Үүнийгээ танаж хасаад хөөгтүүдтэй нэг цэцэрлэг бариад өгчмөр санагдах юм. Ганцхан шүүхийн шийдвэр гэлтгүй бусад албан газруудын дарга нар ганцаараа нэг том өрөөнд дулаахан сууж байхад таны хүүхэд цэцэрлэгтэй тухтай байж сурч хүмүүжих нөхцлөөр хязгаарлагдаж байна. Дараагийн мэдээ хүргэе. Манай аймагт газар тариалан эрхлэгч ажаахуй нэгжүүдийн урьдчилсан мэдээгээр 300 тонн үр тарианы нөөц байна гэсэн тоогарсан байна. Хаврын ирж өрн дулаан цаг ортож бүртө холбоотойгоор газар тариалангийн ажил эрхлэх төгөөд байгаа үлээ. Үүнтэй холбоотойгоор газар тариалангийн асуудал хариуцсан мэрэгчлэтнээс үрийн нөөцийн талаар тодруллаа. Хаврын тариалт эхтэх төгчөө бид нар ерөнхийдөө тариалт хийх хэрэгэд ажихуй нэгжийнхаа тариалах талбаан судалгааг аваад байгаа. Төмсгүнсний ногооны хувьд бол тариалагч дүрээ бүрэн нөөцлөж гисэн. Үрийн улаан бодоо тариалах хүмүүсийн захиалгыг авсан одоогийн байдлаар бол 8000 гаруй гаад тариалт хийх төлөвлөгөөтэй тийм хүмүүсийн захиадах тийм байгаа. Нөөцлсөн үрийн бодаа бол 300 тонн үрийн бодаа байгаа гэсэн мэдээтэй байна. Харин тутагталтай үрийн хэмжээ бол 500-600 тонн үрийн бодаа тутагталтай байгаа. Яг аймгийн хэмжээгээр үр тариа тариалдаг баруун туруун тариалан сагил гэсэн сумдын 100 гаруй иргэд аж ахуй нэгжээс захиалга авсан байгаа. Тэгээ 100 гаруй иргэд аж ахуй нэгж нийт 8000 татбад тариалт хийнэ гэсэн захиалга өгөөд байгаа. Тийм үрчилсэн мэдээ. Манай аймгийн хэмжээнд нийт газар тариалангийн эзэмсэж байгаа талбай нь 18742 га газар юм. Гүүнээс 9300 гаад үр тариа, 8000 гаад улаан буудаа тариалах захиалга хувь хүн болон аж ахуй нэгжүүдээс ирсэн байна. 800 тонн үр шаардлагатай байгаа бол нөөцөнд 300 тонн үр, дутагдалтаа 500 тонн үр байгаа юм байна. Мэдээ үргэлжилж байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэн болон 35-аас дээш насны хөдөлмөр эрхлэх хүсэлтэй хорхангаас суллагдсан иргэдийн дунд хөдөлмөрийн хилтэс төсөл хөтөлбөрийг зарлаж байна. Аймгийн хөдөлмөрийн хилтсээс аж ахуй эрхлэх бичил бизнесийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд хуваарай хөдөлмөр эрхэлж байнгын ажлын байр бий болгох 35 болон түүнээс дээш хөдөлмөрийн насны Хорх ангиас суллагдсан хөдөлмөр эрхлэх хүсэлтэй иргэд хөгжлийн бэрхшээлтэй иргэний ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн хүрээнд хуваарай хөдөлмөр эрхэлж байнгын ажлын байр бий болгох зэрэг хоёр төрлийн төслийг зарлаж байгаа юм байна. 2016 онд одоо манай хөтөлбөрийн хилцээний зүгээс одоо 7 хөтөлбөрийн нэг төсөл хэрэгжүүлж байгаа. За энэ хөтөлбөрүүд төслүүдийн эхний хоёр нь болох одоо энэ хөгжлийн бэрхшээлтэйгний ажлын байрыг дэмжих хөтөлбөр болно. Аж ахуй эрхлэх бичил бизнесийг дэмжих хөтөлбөрийн хоёр буцалтгүй санхүүгийн нэмжлэг өнөөдөр зарлагдж байна. За энэ хоёр санхүүгийн дэмжлэгт одоо ямар хүмүүс хамрагдах вэ гэвэл за хөгжлийн бэрхшээлтэйгний төслийн хувьд мэдээж хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс хамрагдах ёстой. За энэ хүмүүс маань мэдээж хамрагдахын тулд одоо ямар ямар материал бүрдүүлэх вэ? Нэгдүгээрт нь мэдээж бизнес төслөлөө бичих ёстой. За хоёрдугаарт нь тохон хүмүүс маань одоо хөгжлийн бэрхшээлтэйг нь илэрхийлсэн эмнэлэг хөтөлбөр магадлах хүмүүсийн шийдвэр гэж байгаа. За тэрнийг За мөн дээрээс нь одоо багийн даргын тодорхойлолт иргэний үйлчилгээ хуулбар за одоо тухайн үйл ажиллагаа эрхэлж байгаа юуныхаа товч фото зураг болон одоо тухайн одоо үйл ажиллагаа эрхэлж байгаа газрын очих тойм зураг гэх мэтийн одоо материалуудыг бүрдүүлж одоо төслөө өгөх ёстой. За энэ нийт төслийн хувьд бол одоо нэг 3 дугаар сарын 28 хүртэл хугацаанд авахаар байгаа. Аж ахуй эрхлэлтэй бичил бизнесийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд болохоор 35 болон түүнээс дээш настай иргэд одоо хамрагдах ёстой. За мөн дээрээс нь одоо хорхангаас суллагдод одоо хөдөлмөр эрхлэх хүсэлтэй ийм хүмүүс маань энэ хөтөлбөрт хамрагд туулмжтай гэсэн үг. За энэ хүмүүсийн хувьд бол ерөнхийдөө энэ жилийн хувьд болохоор яг энэ хөтөлбөрийн хувьд аймгийн хөдөлмөр эрхлэлтэй салбар зөвлөлөөс одоо тодорхой хэмжээний чиглэл зааж өгсөн байдаг. За өнгөрсөн жилүүдийн хувьд болохоор одоо гутлоид олон газар тариалангийн чиглэлээр нүлээх төсөл дэмжиж учраас энэ жилийн хувьд болохоор хатуу идэлийг дэмжихгүй. За мөн дээрээс нь одоо газар тариалангийн чиглэлийн одоо газар хашихгүй юу эсвэл тэр худаг гаргах гэдэг юм уу эсвэл одоо 120 байх гих мэтийн тим төслүүдийг бол энэ жилийн хувьд бол хүлээ авахгүй гэсэн тим шийдвэр гаргасан.
За юм энэ хөтөлбөр тамрагдах хүмүүс мань ялгаа байхгүй юм төс бизнес төслөө бичээл дээр дурдсан одоо тэр багийн дарын тодорхойлт иргэнүүлэх хуулбар гэх мэт материалуудыг бүрдүүлэхээс гадна за хорхонгээ сулгдсан юм бол одоо тэр хорхонгээ сулгдсны илтгэх шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн тал авалгаа гэсэн тийм материалыг бүрдүүлэл өгөх юм. За энэ төсөл ялгаа байхгүй мөн 3 сарын 28-ны 17-нд хүртэл хүлээж авах хэвээр. За 45-аас дээш настай иргэдийн хувьд болохоор санхүүжилтүүд нэг ажлын байрыг 1.5 сая гэж үзээд дээдл нь 2 35-аас дээш настайг хамтарч өчлөө 3 сая төгрөнгө төсөлчнэ гэсэн үг. За хөгжлийн бэрхшээл дэргэдийн хувьд болохоор нэг ажлын байрыг 1 сая үнэлээд дээдл нь 5 хүртэл сая төгрөнгө төсөлч боломжтой. Ийм хай санхүүжилтүүд. Хөгжлийн бэрхшээлтэй иргэний нэг ажлын байрыг 1 сая төгрөгөөр тооцсон 5 сая хүртэл төгрөгийн санхүүгийн дэмжлэг олгох хорхонгаас сулгдсан хөдөлмөр эрхлэх хүсэлтэд иргэдийн нэг ажлын байрыг 1.5 сая төгрөгөөр тооцсон 3 сая хүртэл төгрөгийн санхүүгийн дэмжлэг олгох юм. Төсдийг 2016 оны 3 дугаар сарын 28-ны өдрийн 17 цаг хүртэл хөдөлмөрийн гэлтсийн 12 дот өрөөнд хүлээн авах юм байна. Усны ус мэдээллийн хөтөлбөртэй хамт байгаа үзэгч таханд баярлалаа. Дараагийн мэдээ хургий. Хөдөлмөрийн хилцээс ахмадуудыг дэмжсэн төсөл хөтөлбөрүүд хэрэгжиж эхлэж байна. Энэ төсөлд хөдөлмөрийн хилцэд бүртгэлтэй 3-аас доошгүй гишүүнт баг бүлэг бүхий тэтгэврийн насны ахмадууд хамрагдах бүрэн боломжтой юм байна. Хөдөлмөрийн эрхлэлтийг дэмжих тухай хуулийн 6-гийн 3-ын 7-р заалтыг үндэслэн Монгол Улсын Засгийн газрын 12-аас 16 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөний 150 дугаар зорилтыг хэрэгжүүлэх хүрээнд туршлагатай ахмад мэрэгчлэтнүүдийн сүлжээ баг ажилуулж тэдгээрийн орлогыг нэмэгдүүлэх зорилготой төсөл юм байна. Өсвөр хойч үе залуу үедээ одоо хөдөлмөрийн хүмүүжил олгох мөн ахмад мэрэгчлэтнүүдийн туршлагыг өвлүүлэх ахмад мэрэгчлэтнүүдийнхээ орлогыг нэмэгдүүлэх зорилгоор хэрэгждэг ахмад мэрэгчлэтний зөвлөх үйлчилгээ төсөл маань одоо 2016 онд хэрэгжихээр болсон. За үүнтэй холбоотойгоор ахмад мэрэгчлэтнүүдийнхээ төслийг төлөвлөгөөг 2016 оны 4 сарын 4-ний 17 цаг хүртэл хөдөлмөрийн хилцээний 11 дот өрөөнд хүлээн авахор боллоо. За ахмад мэрэгчлэтүүд маань төсөл төлөвлөгөөгөө боловсруулахдаа 1 сараас дээш хугацаанд ажлын 56 цагаас доошгүй хугацаанд одоо зөвлөгөө мэдээлэл өгнө гэсэн шаардлага хангасан төслийг боловсруулж хөдөлмөрийн хилцээр шаардлагадах бичиг баримтуудын хамт ирүүлэх байгаа. За бүрдүүлэх бичиг баримтын хувьд тухайн төслийг хэрэгжүүлэх орон нутгийн одоо засаг даргын тодорхойлолт, төсөл хэрэгжүүлэгчийн хүсэлт, иргэний үнэлэхний хуулбар, за мөн шаардлага хангасан төсөл, мөн мэрэгжлийн өндөр ур чадвартай тодорхойлсон одоо бичиг баримт, жишээлбэл диплом, гэрчлэгээ, сертификат юуч байж болно. За мөн бусад одоо шаардлагатай лавлагаануудыг тодорхойлтыг авсарган ирүүлэх. Ахмад мэрэгжлэтний зөвлөгөө өгөх үйлчилгээг мал эмнэлэг, ургамал, мал, газар тариалан болон бусад мэрэгжлэр зөвлөгөө мэдээлэл өгөх мал аж ахуй, туслах аж ахуй, төмс, хүнсний ногоо, жимс жимсгэн, тариалангийн чиглэлээр хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн шаардлага хангасан нөхцөлд урлаг, нийтийн биеийн тамир, мэрэгжлийн дугуйлан, сургалт зохион байгуулах болон бусад хэлбэрээр явагдах юм байна. Бүртгэл 4-р сарын 4-ний 17 цаг хүртэл хөдөлмөрийн хилцээний 11 тоот өрөөнд хүлээ авах юм байна. Одоо та бүхэнд уламжлал ёсоор усын сайн мэдээг хүргэе. Гуравдугаар сарын 14-нд шилжих шөнө Улаангом хотод маань нэг охин шинээр мэндэлсэн сайн мэдээг санардуулъя. Монголын өрс маш олон болтгой. Дараагийн сайн мэдээ хургийг манай аймагт аж үйлдвэрийн чиглэлээр 73 аж ахуй нэгж үйл ажиллагаа эрхэлж байна. Энэ талаарх дэлгэрэнгүй мэдээллийг одоо хургий. Аж үйлдвэрийн чиглэлээр 73 аж ахуй нэгж үйл ажиллагаа эрхэлж оны эхний 5 сард 2010 оны зэрэгцүүлэх үнээр 2.1 тэрбум төгрөгийн нийт бүтээгдэхүүн үйлдвэрлсэн өнгөрсөн оны мөн үеихээс 4.7% буюу 97.3 сая төгрөгөөр өслөө. Усын сайн мэдээ үргэлжилж байна. Манай аймаг том нутгахгүй газрын тосны орд газартай болох юм байна. Газрын тосны хайгуулын ажил энэ оноос улам эрчимжиж эхлэх юм байна. Увс аймгийн Увс нэг талбад Гонконгийн хөрөнгө оруулалтаа Mongolia Gladwell Увс Petroleum компани 8 жилийн хугацаанд 827 сая долларын хөрөнгө оруулалт хийж газрын тосны хайгуулын ажил явуулахар бүтээгдэхүүн хуваах гэрээг Монгол Улсын засгийн газартаа байгуулсны дагуу Увс аймгийн Малчин сүмийн нутагт цоног өрөмдөх ажил өнгөрөгч намар хийгдлээ.
Өрмийн ажлыг бүгд найрамдах хятад ард улсын Жинтун Уфс компани гүйцэтгэж байна. Газрын тосны хайгуулын кемптер Монгол 41, хятад 73 ажилчин ажиллаж 950 метр болон 1620 метрийн урттаа 2 цаг өрмдөжээ. Одоо та бүхэнд Монголын цахим сэтгүүлчдийн холбооноос ирүүлсэн цахим мэдээ хүргэе. Монголын бүх ард түмний спортын 14-р их наадмын хүрээнд хөндийн үргэлжлэлийн усны аварга шалгаруулах тэмцээний Сүхбаатар аймгийн баруун урт хотод болж өндөрлөлөө. Энэ үеэр эрэгтэй 62 кг-ийн жинд олон улсын хэмжээний мастер чагнаад орч огцон болон түлхэлттэй өргөлтөөр залуучуудын улсын рекордыг тус бүр 5 кг-аар шинжилэн тогтоолоо. Тэрээр огцмоор 111 кг түлхэлтээр 140 кг-ыг өргөж 2-р сард болсон залуучуудын улсын аварга шалгаруулах тэмцээний үеэр өөрийн тогтоосон амжилтаа эхүүлсэн юм. Мөн аваргач спортын хорооны тамирчин олон улсын хэмжээний мастер чагнаад орч нийлбэр дүнгээр 251 оноо авч жиндээ аваргын алтан медаль зөөлөө. Асемийн уулзалтын бэлтгэл ажлын хүрээнд Улаанбаатар хотод 2016 онд хэрэгжүүлэх автозам хот төгжилт, ногоон байгууламж, инженерийн шугам сүлжээний засвар, арчлалт, хөрөнгө оруулалтын ажлуудыг хянах 21 ажлын хэсгийг байгуулсан бөгөөд ажлын хэсгүүд хуралджээ. Асемийн хурлаар гудамж тус бүрийн төгжилтийг хянах ажлын хэсгийн дарга нарын нэрсийг зарлаж, ажлын хэсэг тус бүрийн хариуцах талбайг байршлаар нь танилцуулж, ямар ажлууд хийж хэрэгжүүлэх талаар ерөнхий зааварчилгаа өглөө. Хурлын дараа Олимпик гэндийн нийслэл хүрээ өргөн чөлөөг хариуцсан ажлын хэсгүүд гудамжныхаа зам дагуу зураг авалт хийж, аж ахуй нэгжүүдтэй хамтран хэрэгжүүлэх ажлуудын талаар санал солилцлоо. Мөн гэрэлтүүлэх цахилгаан төгчлөлт инженер хангамжийн чиглэлээр шинээр болон шинчилэн засварлах шаардлагатай газруудын зургийг авч төв штабт саналаа хүргүүлсэн байна. Цаг агарын нэрстэй суур амсгалтай Монгол орны хувьд төгчлөлтийн ажил дулаан өнгө буюу улаан хүрэн ногоон өнгийг төлхөө ашиглах саналыг гудамж төсөл нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний газраас оруулсан юм. Энэхүү санал дэмжигдэж нэгдсэн зурагт орж явган хүний зам болон дугуун замын хавтан хэрхэн байршуулах талаар ажлын хэсгүүд энэ үеэр зөвлөлдлөө. Одоо та бүхэнд дэлхийд дахин дүрлсэн гадаад мэдээг хүргэе. Энэ сарын 13-ны өдөрт Туркийн нийслэл Анкара хотод хүчтэй дэлбэрэлт болсны улмаас 34 хүний амь өрөвдөж 100 гаруй хүн шархсан талаар Анадолу мэдээлжээ. Тус агентлагаас мэдээснээр дэлбэрэлтийн дараа дахин халдлага гарахаас сэргийлж ойр хавийн орсон сувчдыг нүүлгэн шилжүүлсэн байна. Энэ хэрэг явдлын дараа Туркийн засгийн газраас нийт ард иргэдтэй Facebook, Twitter сүлжээгээр харилцахгүй байхыг анхааруулж хаажээ. Орон нутгийн засаг захиргаанаас мэдгдснээр дэлбэрэлт Анкара хотын гол гудамж болох Ататюркийн өргөн чөлөөний нэг нь уулзуур Гион цэцэрлэгт хүрээлэнгийн иргэд болсон ажээ. Амралтын өдрүүдэд энд олон хүн зөвлөрдөг бөгөөд тус гудамжинд дүүрэн тесрэг бөмбөг бүхий автомашинаар халдлага үлджээ. Энэхүү дэлбэрэлтийн үеэр ойр орчимд явсан олон машин шатаж дэлбэрсэн байна. Орос улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путин засгийн газрын гишүүдтэй уулзах үеэр Эбола вирусын эсрэг эм бүтээн бүртгүүлсэн тухай мэдээлсэн байна. Тэрээр бидэн сайхан мэдээ байна. Энэ тухай би эрүүл мэндийн гад сайдаа сонсомоор байна. Эбола вирусын эсрэг эмийг бүтээн бүртгүүлсэн зохих туршилтуудын дараа энэхүү эм нь одоо байгаа эмүүдээс хамгийн үр дүнтэй болох нь тогтоогдлоо хэмээжээ. Өнгөрөгч 2015 оны 10-р сард нэгдсэн үндэсний байгууллага аюулгүй байдлын зөвлөлийн хуралдаан дээр Путин халдварт өвчний тархалтын эрсдлийг эрс бууруулах гадны орнуудаас халдварт өвчнийг оруулахгүй байхыг шаардчихэ. Тэр үед Путин Эбола вирусын тухай онцлон сануулж байсан юм байна. Энэтхэг улс ирэх 2030 он гэхэд усны хомсдолд орохыг эрдэмтэн мэрэгчлэгчдүүд анхаарууллаа. Тинхүү хөдөө аж ахуй аж үйлдвэр иргэдийн хэрэгцээний усны дөнгөж хахсыг нь хангах нөөц үүсэлсэн байна. Цаг уурын өөрчлөлтөөс болж энэтхэг жил ирэх тусам хит талах болсон. Хит талалт нь хүмүүсийн эрүүл мэндэд муугар нөлөөлөхөөс гадна ургац алдах, ган гачиг тохиож, ан амьтад ховортоход нөлөөлж байна. Энэтхэгт өнгөрсөн зуны хит талуунаар 2500 хүн амьрогдсон учраас энэ жил иргэдийн эрүүл мэнд амь насыг хамгаалах тусгай хөтөлбөр боловсруулжээ. Энэтхэгийн хит талалт болох магадлалтай хоёр бүс нутагт одооноос эхлэн бэлтгэл ажил хийж эхэлсэн байна. Бүхөө Банашвар болон Ориса мужийн 3 хот баруун хэсгийн нутагт өнгөрсөн жил агаарын температур 47 хэмд хүрч хэт талсан юм.
Мэдээний төгсгөлд ойрын өдрүүдийн цаг агаарын мэдээг хүргэж байна. Хүлээвч үзнэ. Мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан уулзагч та бүхэнд баярлалаа. 20 цагийн мэдээллийн хөтөлбөрөөр иргэн уулзлаа. Түр баяртай.